Хүмүүсийн анхаарлыг татсан шторк хийх үү гэдэг үү? Ааха, яг энийг унших байхгүй юу? Ингэхээр шторк ямар болох вэ? Яаж хүмүүсийн анхаарлыг татсан шторк хийх вэ? <laughs> Ямар вэ? Сонирхолтой юм л даа. Би ч гэсэн гайхаал юм л даа. Анхаарахгүй байгаа л бол тэр шторк биш. Реклам өөрөө сэтгэлгээний урлаг учраас хүнд ямар нэгэн байдлаар 3D сэтгэгдэл үлдээж явах ёстой. Ер нь бол хүртээмжтэй яг тухайн цаг бүрийн 45 минутанд Их дэлхий радио 107 зарын цаг гээл. Содон сэтгэж өвөрмөц шийдлээр аудио болон видео шторкийг таны төсөөллөөр бид бүтээнэ. Мөн та манай долгионоор сондгой туйтай цаг тутмын 45 минутанд буюу өдрийн 6 удаагийн давтамжтайгаар өөрийн зар сурталчилгааг цацуулах боломжтой. Захиалга авах утасны дугаар 77 55 9 9. Их дэлхий радио 107.